За, Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станцын мега төслийг яаралтай одоо явуулах асуудал бол Монгол улсын үндэсний эрх ашигын асуудал байна. Энийг дэмжиж Монгол улсын засгийн газар холбогдох байгууллагуудтай хамтарч ажиллана. За, энэ дээр асуудал дээр тодорхой хариултыг өглөө. Эрчим хүчний яам энэ төслийг хэрэгжүүлэхин төлөө тодорхой хичээл зүтгэл гаргаж, орон нутгийн засаг захиргааны байгууллага ард иргэдтэй учир олдлогын төлөө байгаа. Энийг бид хамт явуулж харсан. Энэ төслийг цаашдаа явуулахын тулд зайлшгүй шийдэх 2-3 асуудал байгаа. Энэ байгаль орчны үнэлгээний асуудлыг эргэж харнаа. Энэ харахаас өөр аргагүй. Энэ байгаль орчны үнэлгээний асуудлыг бид өнөөдөр энэ төсөл эхлээгүй байхад улс орны эрх ашигын хүрээнд, байгалийн экологийн хүрээнд, хүн ардынхаа эрүүл мэндийн хүрээнд энэ асуудлыг зайлшгүй авч ярилцаж, үнэн зөвөө олоцож шийдлээ гаргах ёстой. Өнөөдөр энэ байгаль орчны үнэлгээ хийсэн энэ байгууллага, байгаль орчны яам хууль ийм байна, дүрм ийм байна, ингэдэг гэж яриад бид ямар асуудал үүслээ. Бид оюу толгой гэдэг энэ том төслийн байгаль орчны үнэлгээний асуудал дээр ямар эрсдэл үүлээ. Эндээ дүгнэлт хийгээрэй. Засгийн газрын холбогдох байгууллагууд тэр одоо гэрээ хэлцэл хийсэн компаниудыг шахаж шаардаж ажиллаарай гэж хэлий. Хоёрдугаарт нь энэ нөлөөллийн бүс бүтэд байгаа энэ иргэдийн асуудлыг олон талаас нь зарим их хурлын гишүүд бараг террорист маягаар ярьж байгаа. Энтэй би санал нийлэхгүй. Төслийн удирдагчийн зүгээс бас энэ дээр бас байр суурь илэрхийлж ирсэн. Бид бол Монгол улсын үндсэн хуулийг дагаж мөрддөг ардчилсан Монгол улсын иргэ. Парламентийн засгалтай улсаа. Монгол улсын иргэн өнөөдөр амьд явах, амьдрах орчныг хамгаалах Монгол төрийн үүрэг. Оршин суугаа газраа сонгох нь үндсэн хуулинд заасан иргэний эрхээ. Энэ дээр бол бид төрийн бодлогыг тэр иргэдийн эрх ашиг, байгаль орчны эрх ашиг зохицуулж төр бодлого гаргах ёстой шүү. Дээр нь өнөөдөр тэр орон нутагт үйл ажиллагаа явуулдаг орон нутгийн бизнесийг энэ төслөлд оролцуулах асуудал хамгийн чухал байна. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрч энэ төслийг хэрэгжүүлэх явцад Монгол улсын ерөнхий сайдууд, засгийн газрын гишүүд удаа дараа орон нутгийн ард иргэдийг энэ төслөлд татан оролцуулж үр шимийн хүртээх талаар тодорхой бодлого явуулна гэсэн. Цаа эрчим хүчний сайд энэ далбын ёсоор улсын хурал дээр энэнийг хэллээ. Би их талархалтай хандаж байна. Өнөөдөр энэ жижиг дунд бизнес эрхлэгчид орон нутгийн компаниудыг энэ төсөлд оролцуулах нь шин шийдлийг олох арга байна. Урд нь мега төслүүдийг хэрэгжүүлэхдээ хамаарал бүх улс төрчид, улс төрчийн хамаарал бүхий компаниудаар дамжуулж бүх одоо орон нутгийн ажлууд, жижиг бизнесүүдийн хамж авдаг энэ тогтолцооноос бид татгалзах ёстой. Өнөөдөр шин цаг үе, шин бодлогыг бид явуулах ёстой. Түүний дотор энэ төслийг хэрэгжүүлж байгаа орон нутгийн ард иргэд энэ төслөөс хожиж амьдрал ахуйг сайжруулах нь өнөөгийн цаг үеийн асуудал юм аа. Энэ асуудлыг бас тууштай дэмжиж хамтарч ажиллана гэдэгт би Монгол улсын засгийн газар, эрчим хүчний яам, цаашлаад бол Монгол улсын байгаль орчны яам энэ дэр бол бас цаашдаа анхаарч ажиллаж бид энэ төслийг урагшлуулах ёстой. Энэ бол Монгол ард, Монголын ард түмний үндэсний эрх ашиг шүү. Байгалийн хамгаалах эрх ашиг, хямд төсөр цахилгаан эрчим хүчээр ард иргэдэд хамгаалах, эдийн засга хамгаалах ийм асуудал гэдэг та бүгд бас анхаарал хандуулаарай. Тэгээд би цаашдаа энэ төслийг хэрэгжүүлэхийн төлөө, энэ төслийг сайн явуулахын төлөө орон нутгийн засаг захиргааны байгууллага, ард иргэд, засгийн газартаа хамтарч ажиллана гэсэн итгэл дүүрэн байгаа шүү. Тэгээд та бүгд ажлын амжилт хүсье. Баярлалаа.